хамтагаад баярлалаа. Дараагийн мэдээ. Эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн шинжилтийн хүрээнд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуулийн төслийн хэлэлцүүлэг зохион байгууллаа. Нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тусгайлсан бие даасан анхдагч хуулийн төслийн хэлэлцүүлэгт эрүүл мэндийн сайд болон дэд сайд, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улс дахь суурин төлөөлөгч, эрүүл мэндийн яамын газар хэлтсийн дарга нар харьяа байгууллагын оролцсон байна. Өнөөдрийн хэлэлцүүлэгт эрүүл мэндийн яамныхан болон улсын хурлын гишүүн Сарангэрлээс гадна боловсрол шинжлэх ухааны яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, анагаахын шинжлэх ухааны их сургууль, Монголын сумын эмч мэрэгчлэнүүдийн холбоо, Монголын хөдөлмөрийн эрүүл ахуйчдын үндэсний холбоо зэрэг төрийн болон төрийн бус байгууллагын төлөөлөлөө 40 орчим хүн оролцсон байна. Хэлэлцүүлгийг нээж хэлсэн үгэндээ чин зөрөг сайд эрүүл мэндийн салбарын эрхцэн шинжилгээ хийхэд анхаарч суурь хуулиудад өөрчлөлт хийх шаардлага байгааг онцлсон юм а. Эрүүл мэндийн тухай хуульд эрүүл мэндийн тусламж үйлчилгээний нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, эмнэлгийн тусламж үйлчилгээ гэсэн хоёр төрөлттэй байхаар заасан. Эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг 2016 онд баталсан. Харин нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг зохицуулах хууль одоо хүртэл байхгүй байна. Улсын хэмжээнд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ үзүүлэх мэрэгжсэн хүний нөөц жилд дунджаар 200 орчим бэлтгэгдэж байгаа нь эрүүл мэндийн салбарын 50,000 гаруй ажиллагчдын 1.9% эзлэж байна. Энэ нь нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр мэрэгжсэн хүний нөөц хангалтгүй байгаа юм. Монгол улсад хөдөлмөрийн насны хүн амын өвчлөл нас оролтын шалтгааны 77%-ийг халдварт бус өвчин эзлэж байна. Энэ нь иргэдэд эрүүл мэндийн боловсрол олгож, эрүүл амьдралын хэв маягийг төлөвшүүлэх нь нэн шаардлагатай байгааг харуулж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тодорхойлсон нийгмийн эрүүл мэндийн нэн шаардлагатай 10 тусламж үйлчилгээг болон эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээнд хэнийг ч орхитуулахгүй байх болон нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн боловсрол олгохыг нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хуульд тусгасан гэдгийг хуулийн төсөл боловсруулагч танилцуулсан. Нэгдсэн үндэсний байгууллагын төрөлдсөн байгууллагууд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа нийт зардлын 30-аас доошгүй хувийг нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд зарцуулахыг зөвлөдөг байна. Харин манай улсад ердөө 6% зарцуулдаг ч зардлын дийлэнхийг олон улсын зээл тусламж эзэлдэг юм а. Өнөөгийн байдлаар нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний төрөл, ангилал, стандарт, норматив жишиг тооцоол байхгүйгээс нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний багц нэр төрөлд өртөг зардлын тооцоо тодорхойгүй байгаа нь хууль эрх зүйн зохицуултыг боловсронгүй болгох шаардлагатайг харуулж байгааг хэлэлцүүлэгт оролцогчд хэлж байлаа. Энэ сарын